Сайн байна уу та бүхэн. Тэнд юмны хөргий. За Crypto Verse Edge нэг дугаар хүрэхэд бэлэн боллоо. Гэхдээ энэ дагийн дугаар technical analysis гоо явахаар болсон багаа. За тэгэхээр мэдээ сонирхолтой мэдээнүүд гэдэг нь Bitcoin хайртай холбоотой мэдээнүүд айгүй их гарлаа. Тэгээ яасан бэ гэхэд тэгэхээр угаасаа 70k одоо 70,000 доллар гэдэг үнийг Bitcoin бас таваад нэгэн хугацаа өнгөрчлөө тийм 7 оны хугацаанд. Тэнгуут энэ дээр Broken Money гэдэг номын зохиолч Lane Alden-ийн их ярьдаг M2 мөнгө буюу одоо хүмүүс төр байгаа карт байгаа бэлэн мөнгө одоо энэ хэмжээ ихсэнтэй холбоотой биткойн үнэ бас өсөж байна гэдэг талаас нь судалгаа нэг хийгдсэн байлээ. Ер нь бол өөр янз бүрийн юмтай холбоос илүү. За одоо энэ Lin Alden гэдэг зохиолч хэлж байгаа бол ер нь энэ Global M2 гэдэг мөнгөний хэмжээ ихсэх юм бол биткойн үнэ дагаад өсдөг. Унах юм бол дагаад өндгөө энэс илүү тийм хүчтэй холбоотой одоо тийм индикатор юу байдггүй гэж хэлдэг. За тэгвэл биткойн үнэ 69,000 байх үед энэ M2 гэдэг мөнгөний хэмжээ 91 тэрлон байсан байна. За одоо 71 байгаа үед 94 тэрлон байгаад байгаа юм. За тэгээд юу хэлэх гээд байна гэхдээ хэрвээ одоо нэг Fed буюу одоо Америкийн нэгдсэн банк ч юм уу тэр нэг бодлогын хүү буурах юм бол энэ хэмжээ дахиад ихсэх магадлалтай гэдэг зүйл хэрэгдэх гэдэг юм лээ. Тэгэхээр хэрвээ магадлалаараа бол M2 гэдэг мөнгөний хэмжээ ихсэх юм бол биткойн үнэ дахиад өсөх байхаа гэдэг зүйл айгүй хүчтэй бас яригдлаа. Тэгээд зарим нэгэн улсын төв банкуд бас тэр бодлогын хүү бууруулад эхэлсэн бололтой шүү. За энэнийс гадна 6 сарын 5-ны өдөр биткойны ETF лөө 488 сая долларын мөнгө урсгал буюу хөдөлж авах цэвэр мөнгө урсгал хөдөлж авах цахилгаанд зархаагаа илүү даваад 488 орчим ингээд сая доллар 6 сарын 5-ны өдөр орж исэн байна. За энэ нь бас сүүлд яг ETF батлагдаж исэн яг ид үеийнхтэй адилхан хэмжээний мөнгө ингээд биткойн лөө орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл бас нөгөө талаараа нөгөө нэг сонирхол илүү өндөр байна уу да гэдэг зүйлийг илтгэхэд байгаа бах. За бас ханшинч бас яг тийм баг шиг байна те. За энэ хугацаанд за крипто ертөнц дээр бас нэг сонирхолтой юм болсон нь яг л өмнөх bull run-ы үедтэйхтэй адилхан нэг олонний танил ирэх юм бол өөрсдийн янз бүрийн coin-ыг гаргад те. За одоо сагчтаас гэдэг юм бол хамгийн сүүлд Dwight Howard NFT coin гаргаад бас бүтлгүүцэн төвхтэй байгаа те. NBA-д очих гэж байгаа гэдэг NFT coin-осоо явах гэж байгаа гэдэг. За энтэй адилхан одоо Caitlyn Jenner, за Rich Davidoff, Floyd Speak Bond-ог хэмчлэн одоо ингээд юм зөндөө олон coin-ос гарсан байна. За энэс хамгийн амжилттай явж байгаа нь одоо E-ийн хасалгийн Modern гэх coin байна. За Modern гэдэг coin бол all time high буюу одоо бүх цайхын дэд хашин гэдэг ивэд дэвтэд явсан. Харин бусад бүх одоо celebrity coin-ууд нь олонгууд all time high-асаа бүгдээ 66% унтсан байгаа юм байна. За тэгээд хэрвээ та хөрөнгө оруулж байгаа бол ийм төрлийн coin-ос төдийлөн бити хөрөнгө оруулаарай гэж хэлмээр байна. Яг тэгээд тэгвэл энэ дээр одоо Vitalik Buterin буюу одоо Ethereum үүсгэн болох гэсэндээ иймэрхүү одоо юм олонний танил хүмүүсийн coin-ыг бол битээ аваарай. За энэнийх нь одоо ингээд гол зорилго нь ерөөсөл гаргаж байгаа мөнгө олох цаг шүү. Өөр юу ч байхгүй гэдэг зүйлийг бас өөрөөхөө дургуутлыг бас Twitter хуудасаараа дамжуулан илэрхийлсэн байгаа. За тэгээд энэ хооронд за ETF гаргачдын бас нэгнийх нь CEO. За Franklin Templeton гэх компани CEO Jenny Johnson гэдэг хүн бол бас нэг сонирхолтой үнцгийг илэрхийлсэн байна. Тэрний юу гэдэг тэлэр одоогийн харж байгаа Bitcoin өсөлт, Bitcoin-ийн ханш бол ер нь бол тийм ямар хандсан бол ерөөсөө биш байгаа шүү. Second wave into Bitcoin гэж аахгүй. Одоо энэ Bitcoin-ыг одоо авах гэсэн энэ хоёр дахь тэр тийм давлага бол эхлэн. За яг тэр эхлэх үед жинхнээсээ нөгөө нэг том тоглогч орж ирээд Bitcoin-ыг авнаа. Одоо бол бид нэр одоо ингээд юу Bitcoin-ийн өсөлтийн дүнгийн юм их үед байгаа гэдэг зүйлийг өөрөө хувийн таамгийг гаргаж төвшүүлсэн байна. За гэхдээ энэ хэр батлагдаж байгааг мэдэхгүй юм чинь тухайн хүмүүс нэг ийм байрыг суурийг бол илэрхийлжээ. За харин нөгөө талд нь Америкийн одоо санхүүгийн цолхоо үнцаасны төсөлд хорош юм тийм SEC-ийн одоо дарга гэх юм уу. Гэри Генслер бол CNBC-ийн 6 сарын 6-нд орсон ярилцсан нэг зүйлийг хэлсэн байна. Тэр нь юу вэ гэдэг тэлэр за өмнө нь бол ингээд Ethereum-ийн одоо хүсэлтийн бол ингээд зөвшөөрсөн байгаа. За харин нэг биш тэр арилжаалах одоо тэр бүртгэл нь бол ингээд хийгдэгүү байгаа. За тэгэд энэ бүртгэл бол ингээд аль бишээр хийж алвчаад яг анхны Ethereum ETF одоо бич дээр ажиллаж эхлэх хүртэл бол жоохон хугацаа амна гэдэг зүйлийг ер нь бол хэлсэн байна. За ярилцлагын үеэр бол it will take some time буюу цаг цагаа бол нэлээд орох уха гэдэг зүйлийг хэлсэн. За Ethereum-ыг бол одоо ингээд all time high-ах 4800 эвдэн гэсэн хүлээлт бол маш олон үнд байгаа бах. А гэхдээ одоо л 3800 хавцаа бол гатцсан байгаа. За энэ дэше яхуу гүй юу гэдэг нь юутай холбоотой вэ гэдэг тэлэр одоо тэр нөгөө нэг ихнийх нь бол 19-ийн дөрвийн бигээ хүсэл гаргасан хүслийн зөвшөөрч тэ. За дараас нь болгоод S1 гэдэг тэр бүртгэлийг аль бисаар хийчих бичүүд дээр ажиллах юм. А тэгэн гот хийний хүсэл зөвшөөрч байгаа ч гэсэн тэ S1 хүсэлт нь бол ингээд
зөвшөөрөхгүй байгаад байгаа. За тэгээд энийг нь зөвшөөрөхөд бас хугацаа орно гэдгийг ингээд юу нэ санхүүжилт хорооных нь удирдлага нь өөрөө ингээд олон нийтийн сугар бол хилцсэн байна. За тэгэхээр хэрвээ энэ нь бол гарчих юм бол за магадгүй тэрийг эвднэ гэдэг магадлал өндөрлөх. Гэхдээ ингээд гарахгүй хугацаа аваад явах юм бол яг одоогийн байгаа бүсээсээ дээшээ үсч чадахгүй гэдэг нь бол маш эргэлзээтэй болж байгаа гэсэн үг. За тэр хооронд харин хэд хэдэн төсөл бол маш их хэмжээний мөнгө дүнг босгож чадлаа. За эхнийхэн төсөл гэдэг юм бол MO гэдэг ч юм уу дундаа нэг тэмдэгттэй үсэг байгаа. Йоо төсөл байгаа. За эднийх бол нийтдээ 55.5 сая долларыг босгосон. За эдний гаргаж байгаа үйлчлэх одоо хийх үйлчлэх нь юу гэдэг хэлээр крипто сонирхолтой ч юм уу эсвэл нэн тэр юм одоо мөнгө шаардлагатай байгаа байгууллагуудтай хамтарч ажиллана. Яах вэ гэдэг хэлээр тухайн байгууллагад байгаа одоо high quality collateral одоо юу гэдэг нь өндөр үнцэнтэй ч юм уу эсвэл тийм баталгаатай хөрөнгийн ахад онд нь stable coin өгнө гэдэг философиор ажиллах юм байна лээ. За энд нь жишээ нь одоо Америк нэгдсэн улсын засгийн газрын бонд ч юм уу тухайн компани дээр байдаг л тэр бондыг аваад онд нь бол бэлэн мөнгө болгохгүй stable coin өгнө гэж ярьж байгаа. За тэгэхээр энэ санаагаараа бол нийтдээ одоо ингээд 55.5 сая долларыг босгоцсон явж байгаа юм байна. За араас нь Zcash-ийн одоо airdrop бол утахгүй болох гэж байгаа тийм 100 сарын 13 хавцаа ер нь гэж яригдчих байгаа. За Zcash-ийн тэр суурилсан Sofn гэдэг төсөл нийтдээгээр одоо ингээд хөрөнгө оруулагч байгууллагуудаас 10 саяг тэгээд node sale-эрээ 60 сая нийтдээ 70 сая долларын хөрөнгө оруулалтыг татчихсан байгаа төсөл. Тэгээд утгахгүй airdrop-ийн даалгаврууд нь өөрхөн Twitter хуудасаар бас залгатад явах юм шиг байлээ. Тэгэхээр хэрвээ та airdrop хийдэг даалгаврыг биелүүлдэг бол эсвэл ингээд би шинэ гайгүй төслийн даалгавар биелүүлэх хүлээж байгаа бол энэ Sofn гэдэг төслийг сонирхоод үзээрэй. Том утгахгүй одоо тэр даалгаврууд нь эхлэх бах. За тэр хооронд бас Coinbase маань хүүхдүүдийн smart wallet-ийг одоо ингээд аль биесээр танилцуулсан. За тэгээд smart wallet-тэйгээ холбоотой үнгүй NFT одоо минтлэх тийм боломж өгч байгаа юм байна лээ. За энэнийг минтлсээр ямар нэг давуу тал авах талаар бол саяч мэдэхгүй байна. А гэхдээ авчих юм бол магадгүй хэрэг болж магадгүй одоо хэрэг болж магадгүй гэдэг үндэслэлээр л минтлэх юм минтлэх юм уу? За энэ линк нь болон годоор comment section дээр оруулах шиг. Тэгээд хэрвээ та base дээр тодорхой хэмжээний одоо гүйлгэн шийдвэрлэх хэмжээний Ethereum-тэй бол за энэ smart wallet-ийн NFT-г юу гэсэн минтлээд аваарай. Ад гиснес бас нэг сонирхолтой юм болсон. За энэ төсөл бол ингээд 70-55 сая долларыг босгосон байна шүү дээ. Тэр цаана хүний эрхийн нийгэмлэг гэдэг газар байд юм байна. За эднийхээс 10 биткойныг нийтдээ 13 төсөлд ингээд санхүүжилт болгож өгсөн байгаа даа. За яагаад гэж өгсөн бэ гэдэг тэгэхээр одоо биткойны тэр lightning network ч юм уу биткойны тухайн энэ ойлголтыг одоо тухайн 13 төслөд дамжуулан энэ нөгөө нэг дарангуулттай ч юм уу тийм санхүү хөгжлөө багтай усуудад ингэж хэрэгжүүлснээрээ хувь хүний эрхийг бас илүүсэн хангалт нөлөө үзүүлнэ гэж үзсэн учраас 13 төсөл шалгаруулад тэднэртээ нийтдээ 700 сая доллар ч юм уу буюу одоо 10 биткойныг бас ингэж тараасан байгаа юм байна. За өөр нэг юм гэх юм бол за хүмүүс бүгд сонсон бах Zcash-тэй бас дахиад холбоотой. Одоо Zico буюу Zero Knowledge гэдэг одоо энэ барааны тэмдэгтэйг бол Matter Labs буюу одоо Zcash-ийн хийсэн компани өөр дээрээ одоо 9 улсад бүрт барааны тэмдэгт ингээд өөр дээрээ бүртгэлжүүлж авах гэсэн. За энэ дэр нь болонготой Poly хийж байгаа ч юм уу ер нь тухайн cryptocurrency-ийн зүгээс одоо ингээд энэ ч нэг нэг төвлөрсөн бүс гэдэг байдлахаа эсрэг болоод ичтэй. Танах ингээд Zero Knowledge гэдэг юм ганцаар хөдөлсөж болохгүй шүү дээ гэдэг зүйлийг ярьсны одоо ингээд ярьсны ярьж одоо ингээд Twitter болон social чинь нэлийн өндөр авсны дагуу за эднийх бол тэр бааны тэмдэгтээ бол авах болсон гэдэг тухай мэдээ бол гарсан. Ерхдөө бол өөрсдөө нь зөвхөн тайлбарлангууд барааны тэмдэгтээ авчихын бол харин эсрэгээр тэр ингээд хүн болгонд ашиглах хэрэг нь нийлэттэй байхаар зөвтүүлж болох байсан гэдэг зүйл ярьж байгаа бол community болонгууд яг тэгж яж байгаа ч гэснээр зөвхөн ингээд ганц компани өмчилж аваад жинхэнэ нөгөө төвлөрсөн гэдэг зүйлийг авах гээд байна гэдэг зүйл ягцсан байгаа. За ерхдөө бол энэ лонгт болсон мэдээ мэдээлүүд ийм байла. За тэгээд удахгүй Binance дээр одоо IONet гэх төсөл launch pool-д нь орж байгаа. За энэ төсөл бол яадаг төсөл вэ гэхэлээр ерөөсө GPU төрөсөн үйлчлэгээ байгаа. Одоо тэгээд эднийх бас эднийх төр бас ингэ хов хүмүүс өөрхөн GPU-г оруулаад тодорхой хэмжээний coin олох боломжтой. Тэгээд зөв AirDrop season 3-ыг явж байгаа хаа. 6 сарын 1-ээс 6 сарын 30 хүртэл үргэлжлүүлж байгаа. Хэрвээ танд одоо ингэ өндөр зүйлт ашигладаг уу? Гэрч чинь PC ч юм уу байдаг бол энэ төслийг сонирхоод үзээрэй. За тэгээ ямч хэлсэн
Миний хүрх мэдээ мэдээлэл бол энэ хүрээ дууслаа. За та хэрвээ крипто ертөнцид шинээр хүл тавьж байгаа бол Binance Bridge-ийг ашиглаарай. За ингээд дараагийн дугаар үргэлжлүүлээ. Баярлалаа.